салбарт ажилладаг хүмүүс эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамрагддаггүй. Шинжилгээний дэвтрээ хурамчаар бөглүүлж байгаа талаар бид өмнө сэрэмжлүүлэх сурвалжлагыг хийж үзэгч та бүхэнд хүргэж байсан юм а. За бид энэ сэдвээ өнөөдөр бас дахин үргэлжлүүллээ. Бид нэгэн цайны газраар орж тоогооч ажиллагсад нь эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хэрхэн хамрагдсныг тодрууллаа. Мэдээж хяналтын байгууллагынхантай очсон. Энэ цайны газар 13 хүн ажилладаг. Харамсалтай нь тэдний дийлэнх нь буюу 8 нь үзлэг шинжилгээнд дүрмийн дагуу хамрагдаагүй байлаа. Ахлах тоогооч нь л гэхэд энэ жил шинжилгээнд ороогүй байсан юм. Одоо сөрөгийн шинжилгээг жилд нэг удаа, бусад шинжилгээнүүдийн 6 сар тутамд бол өгжих ёстой. Тэгэхээр энэ хүн маань одоо 4 сараас хойш 6 сар тутамд өгөх шинжилгээнүүдийн өгөгдөггүй байна. Тэгэхээр шинжилгээгүй эрүүл мэндийн хувьд баталгаагүй ажиллаж гин гэж үзэхээр байна л да. Манайх дүүрэг дээр өгөх гэсэн тийм шийдвэр гарсан гэдгийг би бол мэдсэн. Тэгээ тэр нь засвартай байгаа гэд би 2-3 удаа явж очисон байхгүй юу. Ажиллахаар дууднаас би тэг эргэж очиж үнэндээ амжаагүй тэгэл. Хэрвээ энэ тоогооч ямар нэгэн нян тээсэн өвчтөй байсан бол хоол хүнсээр дамжин олон иргэн өвдөх аюултай. Өнөөдрийн байдлаар халдвар түвшин судлалын үндэсний төвд 40 гаруй хүн хордон эмчилгээ хийлгэж байгаа. Цусан суулгын халдвартай 2 тоогоочоос болж өвдсөн иргэд хамгийн багадаа 3 сар эмчлүүлэх шаардлагатайг эмч мэргэжилтнүүд хэлж байна. За халдвартай эмнэлэгт бол цусан суулгатай өвчтнийг бол эмчлээд тэр эмчилснийхээ дараагаар одоо клиникийн хувьд эрүүл усны дараагаар бол нян судлалын шинжилгээг давтан 3 удаа хийгээд эрүүл байх юм бол гаргана. За тэгээ эмнэлгээс гараад дахиад одоо хяналтанд тэр хүмүүс маань 3 сар одоо эмчтэй үзүүлээд сар бүр 1 удаа нян судлалын шинжилгээнд ороод тэгээд нян илэрхгүй бол энэ хүн бүрэн эрүүлжжээ гэж үздэг. Шинжилгээг үнэн зөвөөр өгөлгүй шууд тамга даруулж байгаа энэ тохиолдолд зөрчлийн тухай хуулиар иргэнийг 300 мянган төгрөгөөр аж ахуй нэгж газрыг 3 саяар торгох хуультай. Үүнээс гадна эрүүл мэндийн үзлэг шинжилгээний дэвтрийг хуурамчаар хийх, эмчийн тамга гарын үсгийг хууль бусаар даруулж байгаа энэ тохиолдолд хэрэг үүсгэн шалгадаг байна. Хурамч бичиг баримт үйлдэх ашиглах гэсэн юм зүйл залтууд. За эндээ тусгай зөвшөөрөл болон иргэний одоо хувийн үнэлэх жолоодох эрхийн үнэмлэх диплом, баримт бичих, за тамга тэмдгийг хуурамчаар үйлдсэн тохиолдолд за 450-аас 5000 400 нэгжтэй тэмцэх хэмжээгээр торгох, за мөн 240-оос 720 цаг одоо нийт тустай ажил хийлгэх, за мөн 1 сараас 1 жилийн хугацаанд зорчих эрхийг хязгаарлах гэсэн зүйл залт байгаа. Нэг жишээ дурдвал өнгөрсөн оны 5 сард Баян зүрх дүүргийн 61-р цэцэрлэгийн хүүхдүүд хоолнд хорцсон тохиолдлыг шалгахад тоогооч нь цусан суулгаар өвдсөн байсан нь илэрсэн байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын улсын байцаагчид заавал шинжилгээнд хамрагдах шаардлагатай 10,000 хүний үзлэг шинжилгээний дэвтрийг шалгахад 25% нь зөрчилтэй гарчээ. Байдал ийм байхад мэргэжлийн байгууллагын тэр олон хяналт хаагуур нөнгөрөөд байдаг. Юугаа шалгаад байсан юм бэ гэх иргэдийн бухимдал байна. За энэ талаар энэ худалдаа үйлдвэрлэл үйлчилгээний ажлагчид маань эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд бол яг хамрагдаж байна. Хамрагдахдаа бол бас учир дутагдaltaй байна. Үүнийг бас хийж өгч байгаа эрүүл мэндийн байгууллагууд ч гэсэн яг үзлэг шинжилгээгээ эрүүл мэндийн сайдын тушаалд одоо заасан шаардлагын дагуу бол хийхгүй байх гэж үзэж байгаа бид нэр. Эрүүл мэндийн сайдын 2017 оны тушаалаар үзлэг шинжилгээг нийслэл хотод зөвхөн дүүргийн эрүүл мэндийн төвүүд орон нутагт нэгдсэн эмнэлэг хийх ёстой. Гэтэл хуурамч бичиг баримт бүрдүүлэх боломж хизээ хаана үүсэт байгаа? Энэ байдлыг хэрхэн зогсоох талаар мэргэжлийн байгууллагаас мөн тодруулсан юм а. Манай эрүүл мэндийн байгууллагууд бол төдийлөн бас яг энэ тушаалынхаа дагуу хийхгүй байгаа нь бол харагдаж байна. Өөрөөр хэлэх юм бол эмнэлгийн даргын гарын үсгийн тайлал тэр тамга тэмдэг нь тушаалаараа баталгаажуулаагүй байдаг юм байна. За одоо чинь 100 хүнээс гэхэд 13 хүний эрэг гарсан байхад нөгөө 13 одоо эрэг гарсан хүний эрүүлжүүлэх арга хэмжээг авах талаараа тухайн байгууллагатай одоо мэдэгдээгүй байдаг юм байна. Иймэрхүү бас зөрчлүүд бол одоо гарч байна. Холбогдох байгууллагууд шалгалтаа эрчимжүүлнэ, зөрчлийг таслан зогсоон хэмээн ярьдаг, шалгадагч эрүүл мэндийн үзлэг шинжилгээний дэвтрийг хуурамчаар бүглэж ашиг олж байгаа эмч мэргэжилтнүүдийг илрүүлж хариуцлага тооцсон тохиолдолд цөөн таслан зогсоож бол бүр чадаагүй гэдгийг ойрын өдрүүдийн үйл явдлууд нотолсоор байна.